Амрыг ирээ сонсогчдоо Сэтгэл зүйн хараал подкаст нь болсон бодтой гэмт хэргийн талаар наривчлан дэлгэрэнгүй ярих учраас эмзэг мэдрэмтгий жирэмсэн насан туршаагүй зүрх судасны өвчтөе хүмүүс сонсохгүй байхыг зөвлөж байна. Манай подкаст нь гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, эрх зүйн мэдлэг олох зорилготой бөгөөд ярьж буй хэрэгүүдийн газар байршил, хувь хүний мэдээллийг тодорхой дурдахгүй болно. За сайн байцгаана уу сонсогчдоо, манай подкастын 43 дахь дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр олвол нийлэн хүнд хэргийн талаар ярина. Тодруулах юм бол сүүлийн үед олон нийтийн цахим сүлжээгээр маш их газар авж байгаа 16 болон 32 настай эмэгтэйчүүдийг хүнөөсөн хэрэг байгаа. Та бүхэн бол цахим сүлжээгээр харсан бах. Дээрх хэрэг одоогоос жил гарны өмнө буюу 2024 оны 6 сард болсон. Тэгээ тухайн үед бол ингэж их шуугаагүй. Олон нийтийн цахим сүлжээгээр яг ямар учраас шуугиж эхэлсэн гэхээр бараг сонсож байгаа ихэнх хүмүүс бол харсан байх. Нэг зураг бол ил болсон. Тэгээ тухайн зураг дээр эрэгтэй эмэгтэй хоёр хүн, нэг нь болохоор сандал дээр цай уучгсан. Тэгээ нөгөөх нь болохоор орон дээр хөлөө ачаас хуудсан эмэгтэй хүн. Тэгээ эрэгтэй нь бол цай ч юм уу, нэг ямар ч юм ууж байгаа аяхтай. Тэгээ хамгийн гол нь бол хажууд нь цэнхэр өнгийн чимдаам дотор эмэгтэй хүний цогцос байгаа бүр үнэхээр аимшигтай дүр зураг бол олон нийтийг цочроосон. Хүмүүс бол зарим нь үнэхээр итгэхгүй байсан. Гэвч талигаа чи ар гэр болох төрсөн ээж нь мэдээллийг аль бие осоор хийснээр өөрийнхөө хувийн Facebook хаяг дээр ингэж бичсэн байна. 2025 оны 9 сарын 12-ны өдөр. Миний эсрэг 9 өмгөөлөгч орно гинэ. Би одоо ил олноо. Намайг бүү хариорой. Энэ хүртэл намайг ойлгож байсан бүхий л хүмүүст би баярлалаа. Өөрийнхөө хойноос чаналах ихийн сэтгэл надаар дуусгий. Яалаа гэж миний алхын чинээ үрийг энэ хоёр. Надад та нарын тусламж хэрэгтэй байна. 2025 оны 9 сарын 17 гээд 9 сарын 12-ны өдөр бол энэхүү нийтлэлийг бичсэн. Яагаад 9 сарын 17 гэсэн бэ гэхээр 9 сарын 17-ны өдөр урьдчилсан хилэлцүүлэг болох юм. За 2025 оны 1 сарын 12-ны өдөр бас тухайн талигаа охины ээж нь энэ нийтлэлийг бичсэн байна. Би хариуцлага нэхэх эрхтэй охины минь амийг онц хэрцгийгээр бөөрлөгснээс хойш хагас жил өнгөрлөө. Хүн дүрс дадгууснуудад гараас хөдлөх ганц үрээ алдснаас хойш хоног өдрүүд хар тарсан зүүч шиг хөвөрч байна. Охины минь амь тавьж байхад дэрэгт нь хамт хараад байсан нэг биш хүмүүс гэмт хэрэгтэн биш гэж юу? Туслах нь битгий хэл. Цааш нь бичиж чадшгүй. Элэг зүрх минь эмтэрч байна. Хайрлах, энэрх сэтгэлээ хаанд гэж гисэн гэмээр тэр хүмүүст та бидний дунд эрх чөлөөтэй инээж наргаад явж байна. Өөр хин нэгэн балчир охтын дэргэд ойр байж ч мэднэ. Энэ бол аимшиг. Нандан сайхан үрийг минь надаас салгасан улсууд наран талхах учиргүй би зөвшөөрөхгүй гэсэн байна. Ингээд зураг болвол ил босноос хойш ард иргэд болвол маш ихээр бухимдаж, дургуутлаа, илэрхийлж, цахим сүлжээгээр болвол үнэхээр их газар авж байгаа. Тэгээ шууд хэрэгтэнд болвол зохих ёстой ялыг нь үүрүүлээ гэж үнэхээр их бухимдсан, дургуутлаа, илэрхийлсэн сэтгэгдлүүдийг, постуудыг болвол дарааллаж болвол маш ихээр нийтлсэн. Тэгэхээр одоо та бүхэнд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр цацагдсан дээр хэрэгтэй холбоотой мэдээллүүдийг мөн ар гэрийнх нь мэдээлсэн мэдээлэл аль бие осны шүүхээс гаргасан мэдээллийг тус нэгтгэн хүргэж байна. Эхлээд цагдаагийн байгууллагаас өгсөн мэдээллийг хүргэе. Цагдаагийн байгууллагаас өгсөн мэдээлэл нь болохоор бас жилийн өмнө буюу 2024 оны 6 сард энэхүү мэдээллийг өгсөн байгаа. Энэ талаар цагдаагийн ерхий газрын урьдчилан сэргийлэх газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дарга Пүрэв дэлгэр мөрдөн шалах ажиллагаагаар Чингэлтэй дүүргийн 19-р хороонд оршин суугч 20 настай эрэгтэй Дэн, Сүхбаатар дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт энэ сарын 8-наас 9-нд шилжих шөнө. Одоо 2024 оны 6 сарын 8-наас 9 шилжих шөнө гэсэн үг. 32 настай эмэгтэй Зээгийн амь насыг хохироосон мөн 2024 оны 6 дугаар сарын 20-оос 21-нд шилжих шөнө Хангуул дүүргийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэрт 16 настай эмэгтэй Эсийн амь насыг хүнөөсөн байна. Уг хэргийг бүрэн нотлох зорилгоор цагдаагийн ерхий газрын тэргүүн дэд даргын тушаалаар эрүүгийн цагдаагийн газар мөрдөн байцаах алба болон Хангуул Сүхбаатар дүүргээс бүрдсэн ажлын хэсэг байгуулагдлаа. Энэ хэрэгт нийслэлийн прокурорын газраас яллагдагч дээд холбогдуулан хүний амь нас хохироосон үйлдэлт нь
2024 оны 6 сарын 21-ний өдөр Монгол улсын эрүүгийн хуулийн 11 дахь зүйлийн 2 дахь хэсгийн 2-ын 6-д зааснаар эрүүгийн хэрэг үүсгэж яллагдагчаар татжээ. Улмаар хангуул дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс яллагдагч дээд цагдаа орох таслан сэргийлэх арга хэмжээг авсан гэсэн мэдээллийг өгсөн байна. За энэ мэдээлэл бол мэдээж 2024 оны 6 сард гарсан мэдээлэл байгаа. Тэгээ хэл мэдээллийн хэрэгсэл дээр нийтлэгдсэн мэдээлэлээр гэх юм бол гэмтэрэг үйлдэлсэн байж болцсошгүй гэдэг байгаа тэр Ц давагд орж гээд хүн байгаа. Давагд орж гэдэг хүний зураг бол олон нийтэд ил болчихсон. 2003 онд төрсэн 22 настай, 2018 онд буюу 15 настайдаа гэрээсээ оргон зайлж исэн тэр зураг нь бас олон нийтэд дэлгэгдсэн. Ар гэрийнх нь бол цагдаагийн байгууллагад хандаж эрен сурвалжлуулж байсан тухай үедээ одоо бол 22 настай, 2 настай охинтой. Давагд орж 2024 оны 6 дугаар сарын 9-нд Сүхбаатар дүүргийн дугаар хороонд талиагаач Зээгийн гэрт очиж түүнийг хөнөөсөн талиагаачийн цогцыг скотчоор ороогоод унтлагын өрөөний шкафанд нуусан. Тэгээ талиагаач гих 32 настай эмэгтэй бол эмч мэрэгчлээ байсан юм байна. Хамгийн бүр ноцтой нь гэх юм бол давагд орж талиагаачийн гэрт байрлалаар байсан нөгөө 32 настай эмэгтэйгийн гэрт байсаар байсан бөгөөд гэрээ эзнийг нь одоо хөнөөснөөс хойш 4 хоногийн дараа 14 настай эмэгтэй ийм гих хүүхэдтэй холбогдоод сошиалар танилцаад дуудаж ирүүлсэн. Ингээд ийм охиныг хүчирхийлсэн. Давагд оржийг энэ үйлдэлээр нь бол эрүүгийн хуулийн 12-ийн 5-ын 1 буюу бэлгийн дур хүслээ ёс бусаар хангасан хэрэгээр давхар зөвлөжилж ял оноож болцсошгүй байгаа. Ингээд давагд орж энэ хэргийнхээ дараа буюу 2024 оны 6 сарын 21-ний өдөр хангуул дүүргийн дугаар хороонд орон сууцанд 16 настай одоо иш охины галт тогооны өрөөнд байсан цахилгааны уртцагч уцаар хоолойг нь боож амь насыг нь хохироож жижиг зөөврийн чемодан дотор хийсэн байсан. Тэгэхээр энэ зураг бол олон нийтэд тархсан. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Энэхүү хэргийг бас яагаад ярьж байгаа вэ гэхээр ер нь бол нэлээд хэдэн сонсогчдоос надад бас энэ хэргийг яриад өгөөч, судлаад яриад өгөөч гэсэн байсан. Гэхдээ бол шүүхийн шийдвэрийн цахим санд тухайн эрхтэй холбоотой мэдээж анхан шатны тогтоол болон заалдах шатны магадлал байхгүй. Яагаад гэх юм бол шүүхээс өмнө урьдчилсан хилэлцүүлэг явсан. Тэгэхээр тухайн хилэлцүүлэг бол 2025 оны 1 сарын үеэр явагдсан билээ. Тэгээд буцаагаад одоо 9 сарын 17-ны өдөр ахиад урьдчилсан хилэлцүүлэг болно. За давагд орж бол цагдаад баригдах үедээ өөрийгөө цувралаар хүн алснаа хэлээд 32 настай хохирогчийн гэрийг зааж өгсөн. Талиагаач Зээг хөнөөснөөс 12 хоногийн дараа олсон учраас цогцсон мөнхээр аимшигтай муудаж танигдахын аргагүй болсон байсныг их сурвалж бас хэлсэн байна. Одоогоор бол 32 настай эмэгтэйн ар гэрээс ямар нэгэн мэдээлэл олон нийтийн цахим сүлжээнд ерөөсөй тавиагүй байгаа. Та бүхэнд тэрийг мэдж байгаа ах. Харин 16 настай иш охины ар гэрээс ээж нь бол шууд шүглүүлээж эхэлсэн. Хэрэг бол яг юунаас олж гарсан олон нийтийн сүлжээнд тархаад байгаа зураг дээр охины цогцны дэргэд суугаа 2 хүн байгааз Номи Эрдэнэ буюу Ган Эрдэнэ. За Ган Эрдэнэ шинэ Монгол сургуулийг төгссөн, Японд суралцж агаад ирсэн, хөл бөмбөг тоглодог олон нийтийн сүлжээгээр дамжуулж охид хүүхнүүдтэй танилцаж уулздаг нэгэн гэсэн байна. Харин Номи Эрдэнэний хувьд бол шинжлэх ухаан технологийн их сургуульд суралцаж байсан. Хэрэгтэн давагд орж Номи Эрдэнэтэй бүр өмнө найз нөхдөй холбоотой. Тэгээ эдгээр одоо хамсаатан хэрэгтнүүд нь эхний хохирогчийн амьд хүрэх үед ч гэсэн Номи Эрдэнэ хамт байсан байж болцсошгүй гэгдэт байгаа юм. Олон нийтийн сүлжээнд гараад байгаа энэ мэдээллээр Ган Эрдэнэ, Номи Эрдэнэ гэдгийн зурган дээр байгаа 2 хүн 16 настай охин амиа алдах үед нь хамт байсан бөгөөд тусламж дуудах боломжтой байсан ч тийм үйлдэл хийгээгүй. Энэ аимшигтай хэрэг гарсны дараа ч гэсэн санаа зовхгүйгээр чөлөөтэй явж исэн гэдгийг гэрчлэх хүмүүс ч гэсэн олон байгаа юм лээ. Энэ ч гэсэн үнэхээр олон нийтийг маш ихээр бухимдуулж зочоож байгаа. Энэ аимшигтай хэрэг давагд оржоос гадна хээ инх сайхан гэдэг хүнийг татаад байгаа. Хээ инх сайхан нь болохоор насанд хүрээгүй. Тэгээд зураг нь юусоо ил болоогүй байгаа. Одоогор бол Ган Эрдэнэ, Номи Эрдэнэ, давагд орж гэдэг 3 хүний зураг ил болсноос биш. Хээ инх сайхан гэдэг одоо насанд хүрээгүй хүний юусоо зураг нь огт ил болоогүй. Энэ инх сайхан гэдэг хүнийг болохоор энэхүү хэрэгт хамжиж талиагаачийн охиныг бол хөнөөхөд оролцсон гэж буруутгаж байгаа юм лээ. Гэхдээ инх сайхан нь бол насанд хүрээгүй угаасаа учраас батлан даалтад гаргаад байцааж байгаа. Одоо ч гэсэн хувийн баталгаатай ингээ гадуур явж байгаа гэсэн мэдээлэл ч гэсэн байлээ.
За хэрэгт бол улсын аллагчаар нийслэлийн прокурор Г. Янжин дулам хяналт тавьсан. Шүүхээс гаргасан тайван мэдээлэлд хүн амны энэ ноцтой хэргийг прокуророос 2024 оны 11-р сард шүүхэд шилжүүлсэн хэрэг болсноос хойш 5 сарын дараа гэсэн үг шүү дээ. Тэгээ урьдчилсан хилцүүлгээр талигаачдын өмгөөлөгч нарын зүгээс зураг дээрх эдгээр ган эрдэнэ, номын эрдэнэ нарыг гэмт хэрэгт оролцоотой юу? Эсвэл мөрдөн байцаалтыг дутуу хийсэн гэж үзснээр шүүх хэргийг мөрдөн байцаалтаж буцаагаад буцаасан. Харин прокурорын зүгээс болохоор энэ хоёр этгээдийг хохирогчоо гэж үзээд хэргийг шүүхэд шилжүүлээд байгаа нь анхаарал татаад байгаа юм байна. Тэгэд одоо та бүхэнд шүүхийн ерөнхий зөвлөл гэд Facebook хуудас байдаг албан ёсны. Тэгээ энэхүү албан ёсны Facebook хуудасд 2025 оны 9 сарын 14-ний өдөр нийтлэгдсэн мэдээллээс хүргэе. Шүүхийн процессын тайм Баянгол хан уул Сонгон найрхан дүүргийн эрүүгийн хэргийн анх шатны тойргийн шүүхийн шүүгчийн 2025 оны 9-р сарын 11-ний өдрийн 5555 дугаартай захирамж. Шүүхийн процессын тайм номер 5 2025 оны 9 сарын 12-нд шүүхийн шийдвэрийн төлөв хүчин төгөлдөр болсон санамж. Энэхүү тайм нь шүүхийн шийдвэрийг орлохгүй бөгөөд олон нийтийг мэдээлэлээр хангах зорилготой болно. Яллагдагч дээг 2024 оны 6 дугаар сард үргэлжилсэн үдлээр эрүүгийн хуулийн тусгай ангийн 11-р зүйлийн 2 дахь хэсгийн 2-1, 2-6, 2-7 дахь хэсэг зааснаар 2 түүнээс дээш хүнийг алах гэмт хэрэгт тус холбогдуулан мөрдөн шалгах ажиллагаа явуулж нийслэлийн прокурорын газраас яллах дүгнэлт үйлдэж 2024 оны 11-р сарын 29-ний өдөр шүүхэд шилжүүлсэн бөгөөд шүүхээс урьдчилсан хилэлцүүлгийн хуралдаан хаалттайгаар хэргийн прокурорт буцааж шийдвэрлэхдээ хохирогчийн хууль ёсны төлөөлөгчийн өмгөөлөгч нарын хохирогч А, Б нарыг хүнийг алах гэмт хэрэгт холбогдуулан мөрдөн шалгах ажиллагааг нэмж хийх хүсэлтийг хүлээн авах хууль зүйн үндэслэлтэй байна. Хэргийг нийслэлийн прокурорын газарт буцаасах бая гэж. Тодорхойлбол нийгмийн сүлжээнд зурган тавигдсан эрэгтэй эмэгтэй хоёрыг хүн алах гэмт хэрэгт хамтын оролцоотой хэсэг талаар мөрдөн шалгах ажиллагаа дутуу хийсэн. Өөрөөр хэлбэл амь хохирогчийн өмгөөлөгчийн гаргасан энэ хэрэгт зайлшгүй шалгаж тогтоолгох талаар гаргасан хүсэлтийн дагуу ажиллагааг бүрэн хийж гүйцэтгэлгүй хэргийг шүүх рүү шилжүүлсэн бөгөөд энэ нөхцөл байдал нь эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 16-гийн 2 дугаар зүйлд заасан хэргийн талаар нотлвол зохих байдлуудыг бүрэн нотлон тогтоож эрүүлээгүй үндслэлд хамаарч байгаа учраас анхан шатны шүүхээс дээрх ажиллагааг хийлгэхээр хэргийг нийслэлийн прокурорын газарт буцааж шийдвэрлсэн. Уг шүүхийн шийдвэрийг энэ хэрэгт яллах дүгнэлт үйлдсэн прокурор зөвшөөрөхгүй давж заалдах шатны шүүхэд эсэргүүцэл бичсэн боловч тус шүүхээс хэргийг прокурорт буцаасан шүүгчийн захирамжийг хിവэрэ үлдээж прокурорын эсэргүүцлийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн бөгөөд уг хэрэг мөрдөн шалгах ажиллагаанд буцаж улмаар шүүхэд 2025 оны 8 сарын 21-ний өдөр дахин шилжиж ирсэн. За шүүхээс 2025 оны 9-р сарын 17-ны өдөр зарлагдсан урьдчилсан хилэлцүүлгийн хуралдаан бол гэмтэрхт холбогдсон хүмүүсийн гин буруутай юу? Яш идэглийн асуудлыг хилэлцэн шийдвэрлэх хуралдаан бол биш. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 33-ийн 1-р зүйлийн 11-р хэсэг бөгөөд 2025 оны 9-р сарын 17-ны өдрийн хурлаар өмнө нь анхан болон давж заалдах шатны шүүхээс хэргийг прокурорт буцаасан үндэслэлт хамаарах ажиллагааг мөрдөн шалгах ажиллагаагаар бүрэн гүйцэд хийсэн хэсэг хэргийн оролцогчдын эрх, хууль ёсны ашиг сонирхлыг зөрчсөн дутуу хийгдсэн ажиллагаа байгаа эсхийг хэлэлцэх тийм хуралдаан болно гэсэн үг. Тэгэхээр 9 сарын 17-ны өдөр болох урьдчилсан хилэлцүүлэг болвол ял шийтгэлийн асуудлыг хилэлцэн шийдвэрлэх хуралдаан бол огт биш. Жич 2025 оны 9 сарын 17-ны өдрийн урьдчилсан хилэлцүүлгийн хуралдаанаас гарсан шийдвэрийн талаар таймыг гаргах болно. Таймыг бэлтгэсэн Баянгол хан уул Сонгон найрхан дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны тойргийн шүүхийн шүүгч Булган Тамир гэсэн байна. За та бүхэн бол сая сонссон байх. Шүүхийн шийдвэрийг энэ хэрэгт яллах дүгнэлт үйлдсэн прокурор эс зөвшөөрч давж заалах шатны шүүхэд эсэргүүцэл бичсэн. Гэхдээ хэрэгсэхгүй болгосон гэж байгаа. За үүнтэй холбоотойгоор иргэдийн зүгээс тухайн прокурорыг ч гэсэн шалгах хэрэгтэй гэж маш их дургуутслаа олон нийтийн сүлжээгээр бол илэрхийлсэн. Тэгвэл улсын ерхий прокурорын олон нийтэд харилцах албаны албан ёсны Facebook сайтад дараах мэдээллийг 2025 оны 9 сарын 16-ны өдөр нийтлэгдэжээ. За ямар мэдээлэл нийтлэгдсэнийг би та бүхэнд бүтнээр нь уншиж өгөх болно. За мэдэгдэл
Прокурорын байгууллага прокурорын мэргэжлийн үйл ажиллагаатай холбогдуулан зарим хэвлэл мэдээллийн хэрэгсэл, цахим орчинд тус байгууллагын ажил хэргийн нэр хүнд, тодорхой прокурорын нэр төрд халдах, аюулгүй байдал занал хийх, шийдвэр гаргуулахаар дарамт үзүүлэх, хөндлөнгөөс нөлөөлөх, олон нийтийг зориудаар төөрөгдүүлэх, нийгмийн сэтгэл зүйд сөргөөр нөлөөлөх зорилготой хууль бус дууд үрсний бичлэг хийх, худал мэдээлэл тараах зэрэг үйл ажиллагаа хийгдэж байгаа тул энэхүү мэдээллийг гаргаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас батлагдсан прокурорын чиг үүргийн удирдамжийн дөрөвдөх хэсэгт прокурор мэргэжлийн чиг үүргээ альва айдас, дарамт, шахалт, хөндлөнгийн нөлөөллөөс ангид хэрэгжүүлэх энэхүү боломжийг түр хангана. Хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн дөрөвдөх хэсэгт хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа хараад бус байна. Прокурорын тухай хуулийн 7 дугаар зүйлд прокурор шийдвэрээ хуульд нийцүүлэн хараад бусаар гаргана. Прокурорын шийдвэр гаргах, үйл ажиллагаа явуулахад нь хөндлөнгөөс оролцох, нөлөөлөх, хууль бус шийдвэр гаргуулахаар дарамт үзүүлэхийг хориглоно. Прокурорын байгууллагын үйл ажиллагаанд албан тушаалтан хувь хүн хуулийн этгээд хууль бусаар нөлөөлөх, хөндлөнгөөс оролцохыг хориглоно гэж тус зааж прокурорын хараад бусаар ажиллах эрх зүйн баталгааг тодорхойлсон. Прокурор хуульд заасан чиг үүргээ хэрэгжүүлэхдээ хөндлөнгийн нөлөөллөөс ангид хараад бусаар хуульд захирагдан хүний эрх чөлөөг хамгаалж ажиллах нь дэлхийн аль ч улс орны прокурорын үйл ажиллагааны үндсэн зарчим байдаг бөгөөд бид энэ зарчмыг чанд цахин ажилдаг. Прокурорын хараад бус байдлыг хангах нь хуульд дээдлэх, шударга ёсыг хэрэгжүүлэх баталгаа болох тул уг баталгааг алдагдуулах, альва үйлдэлийг хууль тогтоомжоор хориглож зөрчсөн тохиолдолд хариуцлага хүлээлгдэг. Энэ хариуцлага нь нийтийн ашиг сонирхол, шударга ёсыг хамгаалах зорилготой юм. Монгол улсын үндсэн хуульд тунхагласан шүүх эрх мэдэл, түүний дотор прокурорын байгууллагын үйл ажиллагаа прокурорын шийдвэрт хуулийг дээдлэн хүндэтгэлтэй хандах учиртай гэж нийслэлийн прокурорын газар 2025 оны 9 сарын 16-ны өдөр гэсэн энэ мэдээллийг хийсэн байна. Гэвч энэхүү мэдээллийн доор иймэрхүү сэтгэлдлүүд бичжээ. За ер нь бол зураг дээр байгаа хоёр иргэн хохирогч энэ бол прокурорын зөв. Бидний ажил цаад учруулаад байвал 20 шүү гэжээ. Аимшигтай. Шүүмжлэлт дуу хоолой бүрийг ингэж ницааж ингэж айлган сүрдүүлэх нь зөв үү? Сүрдүүлж айлгахын оронд тайлбарлаад, ойлгуулад, нийгэмд ойлголт өгөлдөө 3 сая хүнд бараг зүйл анги уншаад байгаа мó? Ямар муухай дээрэнгүй юм бэ? Хараад бусаар шийдвэрээ гаргасан байдлаа хүлээ ачаад сууж буй цай очоод сууж байгаа хам эрхтнүүдийг хохирогч нар байна. Хүчинд автсан байна гэд эргүүтхүү те. Арт түмнэр даажигнаад лагаарай. Өөдөө шийдсэн чулуу өөрийн толгой дээр ундгийн байна гэд өвгөд хөгшөд чинь захиад үлдээсэн байдаг юм билээ шүү. Прокурор нэр хүнд эрх мэдэлтэй эзэн байх нь өөрсдийнх нь ёс зүй, шударга ажиллагаанаас хамаарах ёстой болохоос төрийн нэр барьж сүрдүүлэхээс хамаарахгүй хуулаа гуйл болгодог улсууд өөрсдөө шүү дээ. Пэш юу вэ? Тэгвэл улс нийтээрээ шүүхийн гадаа очиж тэмцэл хийх ёстой юм биш үү хүн ардаа? Гэх мэтчлэн. За үргэлжлүүлээд сүр мэдээлэл гаргаад нэртэйгэр нь сошиалаар байр сууриа илэрхийлж лайв хийж байгаа мянган хүмүүсээ бариад хорчооч прокурор гэдэг байгууллага чинь үнэн зөв шударга шийтгэхэд хяналт тавьж өөртөө хэргийг шударгаар илрүүлэх үүрэгтэй үсттэй. Тэгээд яагаад ажиллаа хийхгүй байгаа юм бэ? Ажиллаа хийж байгаа нэг нь новшийн гэмт хэрэгтэнгийн ар гэрт нь худалдагдсан болоод жилийн өмнө гарсан хэрэг одоо хүртэл шийдэгдээгүй байгаа үсттэй. Хараад бус нэрийн дор эрх мэдлээ уруулан ашиглаж байгааг тэгээд хин хиндгийн хүн алчаад чемодант хийгээд юу ч болоогүй юм шиг цай ууж эмн хүлээ ачин дээрэнгүй зан гарган суугаа хүмүүс хохирогч юу. Эн чинь бичлэг гэсэн байгаа ярьсан ярианч байгаа ах. Прокурорын хууль нь ийм байдаг бол буруу ажил хийсэн прокурорт ямар ял байдаг вэ? Түүнийгээ бас бичээд олон түмэнд танилцуулна уу? Ажлаа шударга хийж чадахгүй юм байж юун олон юм хуцна вэ? Прокурорын зөв юм бол тэгээд нээлттэй ил тод шүүх хурал явуулчих. Манай төр засаг бүх шатандаа өдрөөс өдөрт дордож байна. Ер нь эрс өөрчлөлт хэрэгтэй болсон, бугшсан, новширсан, гар харсан, авилгачсан нийгэм рүү урагшилж, иргэд төрөөс үйлчлэгээ авах өдрөөс өдөрт тун хэцүү болж байна гэх мэтчлэн маш олон сэтгэлдлүүдийг бухимдаж ард иргэд бол бичсэн байна. Харин амиа алдсан охины ээж одоо миний эсрэг 9 өмгөөлөгч орох гинэ утгатай нийтлэлийн дараа бас Монголын өмгөөлөгчтэй холбооноос мэдээлэл хийсэн. Маш олон одоо байгууллагуудаас мэдээлэл хийж байна. 2025 оны 9-р сарын 14-ний өдөр мэдээлэл хийсэн ирнэ сэтгэгдэл бичиг хэсгийг нь шууд хаацсан билээ.
За энэ мэдээлэл дээр сүүлийн өдрүүдэд нийгмийн цахим сүлжээгээр яллагдагч ЦД, ХЭ нарт холбогдох эрүүгийн хэргийн хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцож буй өмгөөлөгчдийг мэргэжлийн үйл ажиллагаа явуулж байгаатай нь холбогдуулж зарим өмгөөлөгчийн хараат бус байдал, ажил хэргийн нэр хүндэд хаалтсан, амь нас, эрүүл мэндэд нь халтгаар занал хийсэн, нийгмийн эмх замбраагүй байдалд уриалсан агуулгатай нийтлэл, мэдээлэл ихээр гарч байна. Энэ нь иргэд олон нийтийг төөрөгдүүлэх нийгмийн сэтгэл зүйд сөргөөр нөлөөлөх үйл ажиллагаа болж байгаа тул таслан зогсоох, гарч болзошгүй үр дагавраас урьдчилан сэргийлэх зорилгоор энэхүү мэдээллийг гаргаж байна. Хүний эрхийн түгээмэл тунхаглал, иргэний ба улс төрийн эрхийн тухай олон улсын пакт, Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 14-т зааснаар альва гэмт хэрэгт буруутгагдсан хүн хууль зүйн туслалцаа авах, өмгөөлүүлэх эрхтэй бөгөөд энэ эрхийг нь өмгөөллийн тухай болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай Монгол улсын хуулиудаар баталгаажуулсан байдаг. Өмгөөлөгч нь дээр дурдсан олон улсын хүний эрхийн баримт бичиг Монгол улсын хуульд заасан эрх үүргийн хүрээнд хүний тодорхой эрүүгийн хэргийн хянан шийдвэрлэх ажиллагаанд буруутгагдаж байгаа этгээдийн болон хохирогчийн өмгөөлөгчөөр оролцдог. Баянгол хан уул сонгон найрхан дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны тойргийн шүүхэд хянан шийдвэрлэгдэж байгаа яллагдагч ЦД, ХЭ нарт холбогдох эрүүгийн хэргийн хянан шийдвэрлэх ажиллагаанд 8 өмгөөлөгч ажиллаж байгаагаас хохирогч нарын өмгөөлөгчөөр 6 өмгөөлөгч, нэр бүхий 2 яллагдагчийн өмгөөлөгчөөр 2 өмгөөлөгч хууль зүйн мэргэжлийн туслалцаа үзүүлэн ажиллаж байна. Иймд иргэд олон нийт тухайн эрхтэй холбоотой гарч буй худал мэдээлэл давтахгүй, түгээхгүй байх, хэвлэл мэдээллийн байгууллагууд мэргэжлийн ёс зүйгээ баримтлан мэдээллийн их сурвалжаа сайдар нэгтэлж, иргэдэд бодит мэдээлэл хүргэж ажиллахыг уриалж байна. Монголын өмгөөлөгчдийн холбоо өөрийн гишүүн өмгөөлөгчдийн ажил хэргийн нэр хүндэд халтсан, мэргэжлийн үйл ажиллагаа явуулахад хууль бусаар нөлөөлсөн өмгөөлөгчдийн мэргэжлийн үйл ажиллагааны баталгааг алдагдуулахад чиглэсэн хууль бус үйлдэлтэй хэрхэвч эвлэрэхгүй бөгөөд гишүүдийнхээ эрх ашигыг хамгаалан ажиллах болно гэж Монголын өмгөөлөгчдийн холбооны зүгээс 2025 оны 9 сарын 14-ний өдөр энэхүү мэдээллийг гаргангуудлаа шууд сэтгэл хэсгээ хаасан. За тэгэнгүүт л одоо энэ дээр бичсэн байгаа манайхаа. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд 8 өмгөөлөгч ажиллаж байгаагаас хохирогч нарын өмгөөлөгчөөр 6 өмгөөлөгч гэсэн магааз. Тэгэхээр одоо талигаач ишээс гадна өөр бас нэг хохирогч байгаа. Түүнээс гадна нөгөө нэг зураг дээр байсан ган эрдэнэ, номын эрдэнэ гэдэг 2 хүн чинь өөрсдийгөө бид 2 хохирогчоо гэдэг байгаа. Тэгэхээр энэ 2 хүнийг бас өмгөөлж байгаа өмгөөлөгчд байгаа. Гэхдээ яагаад бүхэл бүтэн Монголын өмгөөлөгчдийн холбоо сэтгэл хэсгээ хаасан бэ? Талигаач охины аав ганц охиноо алдснаас хойш шаналаагийн өдөр хоног гэж байсангүй. Хизээч энэ шаналал минь дуусахгүй. Охиноосоо хойш хоол орохгүй, нойр хүрэхгүй 15 ил турж өсмөн цайж эхэлсэн. Олон нийтийн сүлжээгээр охин хүүхдийн тухай кино, дуу явах болгонд суугаа солино. Гадуур үе тэнгийн охид нь явж байхыг хараад нүдэндээ нулимстай өнгөрдөг байлаа. Үнэхээр зүрх зүсээд химлээд хайчих шиг болдог. Наанаа инээж хүнтэй ярьдагч дотроо өвхөж байдаг. Хүн болгонд охиныхоо зураг бичлэг, дуусан дууг нь олон нийтэд харагдахаар тавих албагүй. Охинтойгоо үе тэнгийн найзууд шиг инээж хөхөрч явдаг байлаа. Энэ хэргийг эцсийг нь хүртэл явна. Хэрвээ яш шийдэгэл нь үнэн зөвөөр шийдэгдэхгүй бол ганц охиноо алдсан эцэг ямар байхыг энэ нийгэмд харуулна. Өөр эцэг хинт ч ийм зүйл буй тохиолдог гэсэн байсан. Бас нэг ийм сайт дээр. За тэгээд одоо яллагтагчаар татагдаад байгаа Ц давг дорж нь бол Монголд Японоос ирсний дараа нэр бүхий цахим маягаар охид эмэгтэйчүүдтэй танилцдаг байсан гэсэн мэдээлэл байлээ. Нөгөө 32 настай эмч мэрэгчлээ талигаачтай бас тендерээр танилцсан гэсэн мэдээлэл байлээ. Ойр дотны харилцаа үүсгэсэн байсан гэсэн мэдээлэл байсан. Талигаачийн гэрт нь бол бас цөөнгүүдэ хамт хонож дансны нууц код болон бусад хувийн мэдээлэл итгэлийг нь олж авсны дараа түүний амийг хүнөөсөн ч гэсэн тийм мэдээллүүд байна. Тэгээ дараа нь бол 16 настай талигач охин болоход түүний найзтай нь мөн цахим сүлжээгээр холбоо тогтооход талигач зээгийн гэрт дуудаж уулзсан. За олон нийтэд зураг нь ил болоод байгаа энэ номын эрдэнтэй ч гэсэн цахим сүлжээгээр танилцсан гэх мэдээлэл байна. Хэрэг гардаг өдөр 16 настай талигач охин найзтайгаа хамт ирж давд орчтой уулзсан байдаг. Үүнээс гадна бол ган эрдэнэ, номын эрдэнээр давд оржийг 16 настай охиныг хүнөөхүүд нь хажуу өрөөнд нь байсан. Ингээд хэргийн газраас зүхтаад хууль хяналтын байгууллагаас цаг алдалгүй тусламж гуйх боломж байсан ч гэсэн ерөөсөө ийм үйлдэл хийж чадалгүй цаг алдсан гэх мэдээлэл хүртэл байна. Давд орж гэрчүүд
хийгдээд байгаа ган эрдэнэ, номын эрдэнэ нарыг орж ирсэн цагаас нь хойш дүрс бичлэгийг нь хийж айлган сүрдүүлэхээс гадна талигаач зээ иш нарын цогцсны дүрс бичлэгийг ч гэсэн авч исэн гэх мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ ган эрдэнэ, номын эрдэнэ гэдэг хоёр хүн энэ давагд орчтой бол яалчгүй холбоотой болж таарад байгаа. Тэгэхээр өөрсдийгөө болохоор бид хоёр хохирогч дээд ер нь бол бид хоёрыг ингээд бараг сүрдүүлсэн, занал хийсэн гэсэн байсан байгаа байхгүй юу? Мэдээллүүдээр 16 настай хохирогч эмэгтэйд амьд үлдэх боломж байсан гэдгийг сурвалж байна. Цахим орчинд төгсөн мэдээлэлээр гэх юм бол гэмт хэрэгтэй охины утсыг аваад зугцсан. Ингээд утасныхаа араас авж агаад гэмт хэрэгтнүүдийн гэрт ороод амь охирсон. Энэ ч гэсэн үнэн байх магадaltaй. Яагаад гэх юм бол уцаа алдсан охин такси ярьсан бөгөөд жолооч охиныг ерөнхийдөө нэг л биш байгааг гадарлаад хангуулт үргийн цагдаагийн газрын 2 дугаар хэлтээс очиж хүгсэн байна. Тухайн үед жижүүрт гарч исэн цагдаагийн албан агчид насан туршаагүй охины хаягийг тодорхойлох, асуудлыг тодруулан хамгаалах, эцэг эхт нь хүлээлгэн хүүргээ биелүүлээгүй байж болцсошгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол цагдаагийн албан агчид албан үүргийг гүйцэтгэлгүй, эсвэлтэхгүй үзүүлсэн. Үүнээс охиныг цагдаагийн байгууллага хамгаалсан бол амьд үлдэх тийм боломж байсан уу гэдэг асуулт хүртэл үүсээд байна. Хэрэгтэн давагд оржин 32 настай зээг хүнөөснийхаа дараа гэрт нь байрлаад хийн гар буугаар зургтыг нь буудаж талигаачийн захим хаягаар нь өөрсдийнх нь гэр бүлтийн холбогдсон ээж нь бол Оросд байдаг гэсэн тийм мэдээлэл бас бэлээ. Тэнгүүтлээ гэр бүлийнхэнтэй нь холбогдонгуудлаа хуурж мэхлэн мөнгө шилжүүлэн бүр авч исэн гэсэн. Тэгээ үнэхээр аимшигтай энэ хүн мэдээллүүд бол маш олон хэвлэл мэдээллийн сайтууд дээр байгаа. За ингээд бусдын гарт онц хэрцгийгээр амиа алдсан 16 настай охины гигэн дурсгал зориулж 2025 оны 9 сарын 15-ны өдөр төв талбайд ард иргэд болол зул өргөж гүн эмгэнэл илэрхийлсэн. 16 настай шин сараа охин 2008 оны 1 сарын 11-ний өдөр Улаанбаатар хотод Чинбатын ганц охин болж мэндэлсэн. Иш охин бол хөдөлмөрч, тууштай, хүнд тусархаг, сэргэлэн, цайлган зантай охин байсан. Талбай дээр бол маш олон хүмүүс эмгэнэл илэрхийлж ангийн анд нөхөд найзууд нь багш нар нь хүртэл ирсэн байлээ. Тэгэхээр бол хэвлэл мэдээллийн сайтуудад өгсөн ангийн анд найзууд багш нар болон тэнд хуран цогсон иргэдийн ярианаас би багцлаад хүргэе. Яриа 1 анх энэ мэдээг сонсоод итгээгүй бид нар амьд байх хугацаанд нэгэндээ уучлаарай баярлаа гэдэг үгийг харамгүй хэлж байх хэрэгтэй юм байна. Яриа 2 өсвөр насны хүүхдүүдийн ийм кейсүүд зөндөө байгаа. Шүүх хурлыг нээлттэй явуулаасай гэж хүсэж байна. Хүүхдүүдийн гадуурхалд дээрлэхэлж би бинийгээ бүүлэддэг иймэрхүү асуудал зөндөө байгаа учраас шудраг үнчээр нээлттэй явуулаасай. Яриа 3 талигаач миний дүү байсан багаасаа хамт тоглож өссөн үнэхээр хөөрхөн хүсэл мөрөөдөлтэй авьяаслаг нүдэн гэрэлцээ охин байсан. Миний үеэл дүү байсан анх энэ мэдээг сонсоод итгээгүй. Яриа 4 жил болгон ийм хэрэг болж ин жил бүр хүчингийн хэрэг гарч ин хуйлаа чангалаад өгөөч ээ ядаж бүх насаар нь хориод идлүүлж болох ялын дээд хэмжээг идлүүлж болтгүй мүү Монгол улсын бүх охид эмэгтэйчүүд зүгээр нэг алуурчинд алуулаад өгч ин улсын хуралд байгаа хүмүүсээ та нар хуйлаа чангалаад өгөөч ээ энэ бүхэн сүүлчийнх байгаасаа гэж хүсэж ин. Яриа 5 би хэрэгтэн давагд орчтой нэг анги 3 жил хамт байсан. Зүв зүгээр ив ирүүл юм ярихтаа ярьчдаг. Илүү дутуу зангуу уур амггүй байсан. Өөрөө ч гэсэн хүүхэдтэй. Гэхдээ хүн харагдаж байгаа шигэ биш юм байна. Харамсалтай байна. Гэмт хэрэгтнүүдэд ялыг нь тултал нөгөөсэй гэж хүсэж байна. Яриа 6 Бүлтгэрхэн хөөрхөн алаг нүдэн охин минь 6-аас 9-р ангидаа миний ангид сурч байсан. Цоваа сэргэлэн анги хамт олондоо нэр хүндтэй эрх танхи сайхан охин байсан. Бид өнөөдөр ангийнхаа бас нэгэн бяцхан зүрхийг алдаад 1 жилийн дараа энд цуглаж байна. Өрөө алдсан ихийн сэтгэл тэр хүмүүсийн ялыг дээд хэмжээ өгсөн ч байсан яаж ч ийсэн тайвшрахгүй. Гэхдээ хууль шүүх үнэн шийдээсэй гэдэг хүсэлтийг тээж хүлээж авч байна. Урлагийн сургуульд орно гэсэн мөрөөдөлтэй охин байсан. Дөнгөж 16 настай айлын ганц охин байсан. Бид нар бүгд үнэн шийдээсэй гэж хүсэж байгаа. Яриа 7 дотгошоогоо биш их нийтэж байсан айлын ганц охин байсан болохоор ээж нь охиндоо үнэхээр амь олон нийтэд нээлттэй шүүх хурал олоосай гэж хүсэж ин тэр алуурчид байх ёстой газраа идэх ялаа идлээсэй. Яриа 8 манай найз үнэхээр мундаг охин байсан. Яагаад дандаа сайн хүмүүс нь энэ дэлхийгээс явдаг юм бол бүр хүн алж байгаа тийм бичлэг зарна гэсэн мэдээлэл хүртэл фэйсбүүкээр явж исэн. Тэгээд хэсэг алга болсон. Гэхдээ тэрийг худлаа гэж бодож исэн. Яриа 9
Найзаагаа тэр чимдаанд тэгж зовж сүүлчийн амьсгалаа хураасныг мэдээгүй. Найз маань тарих судлаач мэрэгчлээ болж Америкийн нэгдсэн улсад амьдран гэдэг байсан. Одоо ч найз маань зүүдэнд орж ирдэг. Зүүдэнд аав намайг Япон охинтой адилхан байна гэсэн тийм байна уу гэж асуусан нь одоо ч чихэн сонсогдож байна гэх мэдээллүүдийг иргэдийн зүгээс болвол найзууд, дотны хүмүүсийн зүгээс зул өргөссөн өдөр өгсөн байлээ. Үнэхээр харамсалтай, үнэхээр аимшигтай, бүр итгэхийн аргагүй тийм хэрэг болсон байлээ. Ялчгүй тэр зураг бол олон нийтийг маш их цочроосон. Тэгээд миний хувьд бол хэл мэдээллийн хэрэгслүүдээр ерөнхийдөө ингээд нийтлэгдсэн байгаа бүх мэдээллийг базаад тэгээд аль бие осны одоо төрийн байгууллагуудын гаргасан мэдээллүүдээс ч гэсэн хүргэж байгаа. За үүнтэй холбоотойгоор хуульч Батхүү гээд Facebook хаягтай иргэний зүгээс ийм мэдээллийг хүргэжээ. Прокурорын байгууллага гэж хаалттай хүний үг сонсдгоо биднийг хэн хилж нохоо хэн саахав гэдэг байгууллага болсон нь үнэн. Прокурортой холбоотой гомдлыг дарагт нь гаргадаг, дарга нь цэргээ хамгаалаад өнгөрдөг. Ядчихад 2025 оны 6 сарын 27-нд орсон өөрчлөлтөөр хэрэг нээх хаах хэрэгсэхгүй болохоос бусад гомдлыг дээд шатны прокурорт гаргах хэрэггүй болсон. Би нэг хэрэг дээр өмгөөлөл хийж байгаа прокурорууд хүнийг яаж хэлмэгдүүлж хонгилдож эрхийг нь зөрчдөгийн сонгодог жишээ болсон. Шийдвэрлэж дуусаагүй учраас деталь бичиж болохгүй байна. Дуусахаар нь бичнэ. Манай өөрчлөлөгч боловсрал мэдлэгтэй нийгэмд байр сууриа олсон хүн ийм хүнийг ингэж байгаа юм чинь боломж тааруу хүмүүсийг яадаг бол гэхээс аймаар. Босоо удирдлагатай энэ байгууллагад салхи оруулахгүй бол махны машин болоход тун ойрхон байна. Явж шүүхэл эцсийн найдлага болдог. Олны анхаарал татсан хэрэг дээр хөлөө ачаад суучсан хоёр этгээдийг хэрэгт хамааралгүй гэж үзсэн газар нь прокурор, шалгаад ир гэсэн газар нь шүүх. За тэгээд өөртөө дүгнэлтээ хийн үз гэж байгаа. За тэгэхээр яалтчгүй нэг хөлөө ачаа суудсан нэг эмэгтэй ард нь цай уугаа сууж байгаа мó те нэг эрэхтэй байгаа штэ. Энэ хоёр ган эрдэнэ, номын эрдэнэ гэдэг хоёр хүн чинь өөртөө бид нар хохирогчоо. Бид хоёр ингээд тухайн хүний сүрдүүлгээр тэр хүн бид хоёрыг занал хийсэн учраас бид хоёр ингэсэн юм а гэсэн байдлаар ингээд бид хоёр ингээс суугаад баг зураг авахулсан юм а бичлэг хийлгсэн юм а гэсэн тиймэрхүү мэдээлэл яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хоёр хүн тэр бичлэг дээр тэр зурган дээр айсан, имээсэн, занал хийлгүүлсэн, сүрдүүлгэнд автсан тийм царай байсан уу гэдгийг манай сонсогчид та бүхэн маань бас бодож үзэх хэрэгтэй ах. Ер нь бол ингээд харахад үнэхээр тийм айсан, гимшсэн царай бол надад бол харагдаагүй. Тэгэд би бас нэг мэдээлэл харсан Facebook-ээс дек гэд хай дээр болохоор guys манай их шүүгчийн туслах хийдэг юм аа. Игчээс сонсохнээ болохоор охины хэрэг баг шүүхээс өмнө шийдэгдсэн юм ярьж ахын. Давд орж инх сайхан гихч хоёр нөхөртөл бурууг чихэж номын эрдэнэ ган эрдэнэ гихч этгээдүүдийг шүүхээр тэдний талд шийдвэрлэхээр болсон байхаа. Прокурор болон нэг хідэн бүлэг хүмүүсийн яриаг сонссон байх. Юу ярьсан гэсэн чинь прокурорууд нь сошиалоор ер нь бол газар авсан юм чинь хүмүүс босох үедээ гэж яагаад байх юм гэсэн байна. Тэгтэл хин гэдг нь мэдэгдэхгүй баян нөхөр зүгээрээ наад малнууд ч утасны цаанаас л тэгдэг штэ. Өөр юу чадах юм? Ирээд зодох юм уу, алах юм уу? Яаж чадахгүй штэ. За тэгэл мартна. Энэ байтугай хэрэгүүд зөндөө гардгийг штэ. Монголоор дүүрэн алуурчид хүн алаад энд тэнд булжил байдаг штэ. Нэгэнт өвгцэн хүнийг одоо эднэр ингэж өмөрөөд яах юм? Бор цаастай юм хум мөхснийг нь нууцаар харсан байгаа юм л та. Тэгээд нэг прокурор нь та яасан өөрөө энэ байтугай хэрэгээ хийж байсан хүн үү гэд асуусан байгаа. Тэрэнд нь бас нэг бор цаастай юм өгөөд амын тагласан сураг байна шүү П. Ямар нийгэмд амьдраад шаагаад байгаа юм бэ гэсэн иймэрхүү мэдээллийг Facebook дээр нийтлсэн байсан. За энэ бол гэхдээ үнийсхийг бол би мэдээж мэдэхгүй. За үргэлжлүүлээд улсын хурлын гишүүн Лодо Самбу энэтэй холбоотойгоор бас өөрийн үзэл бодол мэдээлэлээ нийтэлжээ. Цаазын ял гэдэг чинь хуулийн дагуу хөнөөё л гэсэн үг шүү дээ. Хууль тогтоогчд нь хүн альяа гэд хэв нэг яриад суугадаг байж болохгүй. Амил бол ам. Хүний амийг хүсээгүй байхад нь хорооно гэдэг бол ял байна уу, гэмт хэрэг байна уу ялгаагүй аллага. Цаазалсаар байгаад аллах, хүчрхийлэлгүй, гэмт хэрэггүй болчихсон улс дэлхийд байхгүй. Асар олон хүнээ хөнөөснийхөө дараа хожуу ухаарч цаазын ялаас татгалцсан орнууд л бий. Нэг нь Монгол. Гэмт хэрэгтнүүдийг гим хийснийхэн дараа хядах тухай биш, гэмт хэрэг яавал багасах вэ гэдэг тухай бодож чаддаг байх нь төр барьж байгаа хүмүүсийн ихний шаардлага. Хүн бол сүргийн амтан, харах, сонсох, ер нь хүний мэдрэх бүхий л зүйлс нь өрөөл бусдаасаа улбаатай.
Бид өөрсдөө ч мэдхгүйгээр бие биенийхээ мэдрэмж, сэтгэл санаа, оюун ухаан, бодож санахыг цаг тутамд зурулж байдаг. Мэдээллийн энэ зуунд хүмүүс ямар мэдээлэл солилцож, сүргээрээ юун тухай хэлэлцэж, тэндээс юу мэдэрч, нийгэм тийм л болно. Үзэн ядалт, уур бухимдал, жигшил, зэвүүцэл дундаас үзэн ядалт, жигшил, зэвүүцлээс л гарах үйлдэлүүд гарна. Саяхнаас бидний шүүн хилцэж байгаа сэтгэл сэртгийлгэн мэдээг харсан. Хүнээ алдаж үтсэн хүн бүр тэр гэр бүлийн зовлон шаналлыг мэдэрч эмгэнэж байгаа. Би ч бас тэр хүмүүсийг шудрах шүүхээр орж ял зэмээ тултал хүртэж идлээсэ гэж чин угаасаа хүсч харж байна. Өнөөдрийг хүртэл авсан мэдээлэлдээ үнслээд өгнөхөд цагдаа прокурорын байгууллагуудад үнэхээр цогц арга хэмжээ авахгүй болохгүй болсон гэдэг бодол маань улам баталгаажж байна. Хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа хүний хувьд хэдийгээр хохирогчдын өмнөөс зүрх сэмэрч байгаа ч нийгэм дүүрэн үсийн ядалтыг нэмж өртөхийг хүссэнгүй. Давуулаад цаазын ял сэргээх тухай нэг биш хүн яриад байгаа болохоор бодлоо ичлээ. Харамсалтай халширмаар энэ хэргийг увайгүй улс төрчид зориудаар ашиглаж байх вэ гэж та нар маань бас хэрсүү ухаандаа тунгаагаарэ. Нийгмийг айдас, үзэн ядалт, талцал, хуваагдлаар дүргэж төрийн эрх барьж байсан нөгөө хүмүүс одоо ч бас сандал суудлынхаа тулаанд орчихсон яваг харж байгаа визээ. Төгсгөлд нь илүү өглөхөд саяхан төрийн эрх харж байгаад болсон тэр хүмүүсийн олон сар жилийн увайгүй хар пиар нийгмийн сэтгэл зүйг ингэж зэрлэгшүүлж хорлоход жинтэй хувь нэмэр оруулсан шүү. Тиймээс цаашид улс төрчид маань альваа тулаанд орохдоо ядаж үр хоочоо хайрлаад нийгмээ жаахан мэдэрч бодолцож өрсөлдөөрөө л гэж уриалах байна. Өнөөдөр яаж ч хөлөө жилзээд хідүүлээ хідэн үеэрээ эндээ хамт амьдрын штэ гэсэн одоо нийтлэлийг улсын хурлын гишүүн Лодо Самбуу нийтлсэн байлээ. За 2025 оны 9 сарын 17-ны өдөр болвол урьдчилсан хилэлцүүлэг явагдана гэдэг байгаа. Тэгэхээр энэ талаар бас тодорхой жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгчэй гэж бодоод байгаа. Урьдчилсан хилэлцүүлэг, шүүх хурал гэдэг хоёр тустай асуудал манайхаа. Урьдчилсан хилэлцүүлэг гэдэг нь болохоор эрүүгийн хэрэг мөрдөх шалах ажиллагаа дуусны дараа болдог. Гол зорилго нь гэх юм бол хэргийг шүүхийн урьдчилсан шатанд бэлтгэх. Шүүгч эсвэл шүүх бүрэлдэхүүн дараах асуудлыг шийддэг. Прокурорын гаргасан яллах дүгнэлт хэргийг шүүхэд шилжүүлсэн хуульд нийцж байгаа юу? Хэргийн харьяал хариуцагчийн оршин суугаа газар холбогдох нотлох баримт нь бүрдсэн үү? Хэргийн оролцогчдын хүсэлт, жишээ нь нотлох баримт нэмэх, за зарим баримтыг хүчингүй олгох, хамгаалтын арга хэмжээ авах гэх мэт. За шүүх хуралдаанд шилжих эсвэл мөрдөн шалгах шатанд буцаах уу гэдгийг шийддэг. Шүүх хуралд ерөнхийдөө бэлтгэх шат гэж ойлгож болно. Тэгэхээр 2025 оны 1 сард болсон урьдчилсан хилэлцүүлгээр бас урьдчилсан хилэлцүүлэг болсон гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн хилэлцүүлэг дээр хэргийг шүүх хуралдаанд шилжүүлэхгүйгээр дахиж нэгтэлж шалгаа, мөрдөн шалгах шатанд нь буцаасан гэсэн үг. За шүүх хурал гэдэг нь бол урьдчилсан хилэлцүүлгийн дараа хэрэг шүүхийн үндсэн шатны хуралдаанд орно. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 2025 оны 9 сарын 17-ны өдөр урьдчилсан хилэлцүүлгийн дараа хэрвээ шүүхээс шүүх хуралд мөрдөн шалгах шат руу буцаахгүйгээр шүүх хуралдаанд шилжүүлээ гэх юм бол шүүхийн үндсэн шат руу шилжнэ гэсэн үг. Тэгээд ахиад товлогдно гэсэн үг. Гол зорилго нь хэрэг толбогдсон этгээдийн гин бурууг нь тогтоох, шийдвэр гаргах шүүхээс. Нотлох баримтыг нь судлаад гэрч шинжээж хоригч нарыг байцаагаад прокурор өмгөөлөгчийн мэтгэлзээ явагдана. Мэдээж эцэст нь шүүх шийдвэрээ гаргана. Гин буруутай юу те? Гин буруутай болвол ялын оноо эсвэл гин буруугүй гэж цагаатах уу гэдгийг бол шүүхээс шийдвэр гаргана. Өөрөөр хэлэх юм бол шүүх хурал бол мөрдөн шалгасан хэргийг нь бүр эцэслэн шийдвэрлэх шат. Тэгэхээр 2025 оны 9 сарын 17-ны өдөр болох урьдчилсан хилэлцүүлгийн дараа шүүхээс хэргийг мөрдөн шалгах шат руу буцаах уу эсвэл шүүх хуралдаанд шилжих үү гэдгийг шийдвэрлэнэ. Шүүх хуралдаанд шилжих юм бол дахиад тодорхой хэмжээний хугацааны дараа тов гарна гэсэн үг. За тэгэхээр 16 настай охин болон 32 настай эмэгтэй хүнөөсөн хэрэгт яллагдагчаар татагдсан давд орж хориотой байгаа. Тэгээд инх сайхан гэдэг нөө насан туршаагүй хүүхэд гэдэг байгаа шүү дээ. Насан туршаагүй хүүхэд нь болохоор гадуур шалгагдаж байгаа юм билээ. 16 настай охин амиа алдсан эрт 2 хүн яллагдагчаар одоогор бол татагдаад байгаа. Насан туршаагүй инх сайхан энэ хэрэгт холбогдоод 6 сар цагдан хорьсон. Насан туршаагүй учраас хүүхдийг мөрдөн байцаалтын авцад 6-аас илүү сар хорж болохгүй учраас 6 сар цагдан хориод сулалсан. Тэгэхээр одоо бол эрх чөлөөтэй гадуур шалгадаад явж байгаа гэсэн үг.
За шүүгдэгч давгдорж инх сайхан хоёрт бол улсаас 2 өмгөөлөгч гаргаж өгсөн байна. Цахим орчинд иргэдэг хамгийн их бухимдуулж байгаа зүйл бол шүүгдэгч давгдорж инх сайханаар хохирогчийн эсрэг 9 өмгөөлөгчтэй оролцох гэж байна гэсэн мэдээлэл. Тэгвэл энэ асуудалд Монголын өмгөөлөгчтэй холбооноос нь албан ёсоор тайлбар гаргасан байсан шүү дээ, тий. Тэгэхээр 2 яллагдагчийг тус бүр нэг өмгөөлөгч 3 хохирогчийг болохоор 6 өмгөөлөгч өмгөөлөөд нийт 8 өмгөөлөгч оролцож байгааг тайлбартаа дурдсан байсан. Улсын аллагчаар нийслэлийн прокурор Баясгалан Янжин дуулмаар оролцсон. Уг хэргийн шүүхийн урьдчилсан хилцүүлэг 2025 оны 9 сарын 17-ны өдөр болно. Шүүгчээр бол Б болгон тамир оролцох бол улсын аллагчаар нийслэлийн прокурор Г Баясгалан Г Янжин дуулмаар оролцсон. Харин 16 настай хохирогчийн өмгөөлөгчөөр Ч Болд Солонго, 32 настай хохирогчийн өмгөөлөгчөөр Б Бат Ерөөлт нар оролцсноо. Талигач охины ээж олон нийтээс тусламж хүснээр бол ерөнхийлөгчийн сонорт хүрсэн. 16 настай талигач охины ээж уг хэргийг үнэн зөвөөр шийтгэхэд та нарын тусламж хэрэгтэй байна надад гэж цахим хуудастай нийтлсэн шүү дээ, тий. Ингэснээр өнгөрсөн амралтын өдрүүдэд буюу одоо хагас бүтэн сайн өдрүүдэд тэр чигтээ анхаарал иргэд бол хандуулсан. Ерөнхийлөгч хурал сүхийн сонорч гисэн хүрсэн. Тэрбээр бол сүүлийн үед нийгмийг цочирдуулсан онц ноцтой гэмтэргийн талаарх мэдээлэл олон нийтийн дунд гарч ард иргэдийг түгшээж буй сэтгэл зовнож байна. Энэ жигшүүрт хэргийн үнэн мөнийг олж тогтооход хууль шүүхийн байгууллага онцгой анхаарч гэмт этгээдэд ял завшруулахгүй гагцхүү хууль дээдлэх зарчмыг ягштал баримталж ажиллах ёстой. Мөн үнэн бодит мэдээллийг цаг алдалгүй олон нийтэд хүргэх нь нэн чухал юм гэж цахим хуудасаараа дамжуулан мэдгдсэн байна. За одоо та бүхэнд болохоор би эрүүгийн хуулийн нэг бүлгээс нэг заалтыг нь ерөөхдөө мэдээллийг хүчий гэж батсан. Яагаад гэх юм бол эрүүгийн хуулийн 6 дугаар бүлэгт эрүүгийн хариуцлага хүлээлгэх бас чөлөөлөх үндслэл журам байдаг. Яагаад энийг би та бүхэнд мэдээллийг хүргэж байгаа вэ гэхээр Ц Давгдорж гэдэг одоо яллагтагчаар татагдсан этгээд бол насанд хүрсэн байгаа. Харин нөгөө яллагтагчаар татагдаад байгаа этгээд буюу хин инх сайхан бол насанд хүрээгүй гэсэн мэдээлэл олон нийтийн цахим сүлжээгээр явж байгаа. Тэгэхээр хуулиндаа бол 14-өөс 16 нас хүртэл те 14-өөс 16 хүртэл насны хүн эрүүгийн хуулийн тусгай ангийн хүнийг алах, хүний эрүүл мэндэд хүнд хохирол санаатай учруулах, хүчиндэх, хулгайлах, дээрэмдэх, эд хөрөнгө устгах, гэмтэх, маасууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах, олон нийтийн амгалан тайван байдал алдагдуулах, цахим мэдээлэлд хууль бусаар халдах, кибер орчинд хууль бусаар халдах, програм, техник хэрэгсэл бэлтгэх, борлуулах, хор хөнөөлт програм хангамж бүтээх, ашиглах, тараах, террор үйлдэлт одоо хэсгүүдэд заасан гэмтэрэг үйлдсэн болвол түүнд эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ гэж заасан байдаг. Харин гэмтэрэг үйлдэх үедээ 14 наснд хүрсэн ба 18 наснд хүрээгүй хүнд ял оногдуулахгүйгээр энэ хуульд заасан хүмүүжлийн чанартай албадлагын арга хэмжээ хэрэглэж болно гэж заасан байдаг. Тэгэхээр бол иргэд энэ дээр бас маш их анхаарал нь хандж байгаа хаа. Хин инх сайхан гэдэг хүний талаар мэдээлэл, зураг юу ч байхгүй байгаа шүү дээ. За мөн энэ хэрэгтэй холбоотойгоор хууль зүйн ухааны доктор, профессор, криминологч бат зоригтой ярилцлага хийсэн байсан өдрийн сонин. Тэгэхээр энэ ярилцлагыг та бүхэнд бас хүргэе гэж ботсон. Нийгмийг цочирдуулсан энэхүү ноцтой гэмтэргийн шалтгаан нөхцөлийг судлаачийн хувьд хэрхэн харж байна вэ? Нийгэмд яаж нөлөөлж байна вэ? Энэ асуудал Монголд гардаг л хэрэг. Зарим хүн эмзэглэж магадгүй л дээ. Ийм хэрэг өмнө нь гарч ил байсан. Цаашдаач гарах бах. Ер нь хуулийн байгууллагаас улбаасан зүйл л дээ. Том хэрэг шалгахаараа шүүхээр шилжүүлж, сенсац болгоод түүний дараагаар шүүх хурал болдог нь судалгаагаар тогтоогдсон. Ийм учраас хууль тогтоогчид хэргийн нөхцөл байдлыг хамаагүй задруулбал хүлээлгдэг шийтгэлийг чанга болгосон. Энэ бол төр зургийн л арга хэмжээ. Нэг хэсэгтээ Монгол их гоё юм шиг тайван байлаа л да. Зам тээврийн осол зэрэг олонний нүдэн дээр үйлдэгддэг гэмт хэрэг олон байгаа болохоос биш далд үйлдэгдэж байгаа гэмт хэрэгүүд олонний анхаарлаас гарч байгаа. Ер нь гэмт хэргийг нийгмийн өвчин гэж үздэг. Хаана халдвар байгааг мэдэхгүй бол тэр хүн халдвартай газар ороод халдвар аваад өгдөг. Үүнтэй яг адилхан. Би аюултай орчинд байгаа юм уу? Аюулгүй орчинд байгаа юм уу? Би огтоо хамгаалах ёстой юм уу? Чөлөөтэй гадаа тоглуулах ёстой юм уу гэдгээ мэдтгүү. Гэтэл бусад оронд энэ нь ил байдаг. Гадны том улсууд руу орохоор энэ хороололд хэрэг их гардаг шүү гэхээр хүмүүс би энэ газарт амьдарч болохгүй байна гэдгийг мэдэж авдаг. Үүнийг харж байгаад олон түмэн шаардлага тавьдаг. Яах гэж татвар төлж байгаа вэ гэхээр айх аюулгүй орчинд амьдармаар байгаа штэ.
Гэтэл тийм боломжийг нь олохгүй болохоор цаагуур нь далд хэрэгүүд гараад гэмтрэг урд нь байгаагүйгээрээ нэмэгдээд байдаг. Энэ мэт нийгмийн үзэгдэл давлгаалж яж магадгүй, үүнийг хянаж болдог. Хэргийг олон түмэнд мэдээлэхгүй орхичоор иргэдийн оролцоо байхгүй болчдөг. Гэтэл хувь хүнд өөр дээр нь тулаад ирэхээр тесрдэг. Угаасаа тесрэн штэ. Нийгэм аль юм болгон дээр дуугүй байх вэ? Дээрээс нь хүмүүс аргаа харж байна. Ялангуяа хохирогчд аргаа харж байна. Яагаад хохирогчдыг аргаа артал нь ийм байдалд оруулж байгаа юм бэ? Энэ бол хин нэгэн мөрдөгч, прокурор, шүүгчийн буруу биш. Энэ бол манай улсын байж байгаа царай. Хохирогч бол янз янзын авир гаргана. Харамсалтай нь тэр хүмүүсийг номхон суулгах гээд байгаа мó? Хамгийн дотны хүний алдсан юм чинь төвчээр нь барагдаад үерээд хоосорчихсан байгаа. Эрүүгийн процессыг шалгадаг хуульд 2011 оноос хойш ажиллаж байгаа хүний хувьд хэлэхэд шалгадаг процесс бүхэлдээ буруу яваад хохирогчд халтай хууль болоод хувирсан. Ингээд хуульдаа буруугаа чихээд байгаа юм. Эрүүгийн процессын хуульд хэрэгт холбогдож байгаа хүнийг хамгаалах хуулийн заалтууд зөндөө бий л дээ. Гэхдээ хохирогч төвдөө хэрэг шалгах ажиллагаа гэж зүйл байдаг. Үүнийг хуульчилдаггүй. Арга барил, технологи, үйл ажиллагаагаар нь сургадаг. Яагаад хохирогчийг гомдтол нь аргаа бараад хид хідэн өмгөөлөгч автал нь ийм байдалд оруулж ийн вэ? Олон өмгөөлөгч авч яах юм бэ? Монгол улсын үндсэн хуулийн 19-р зүйлд Монголын төр иргэнийхээ өмнө зөрчигдсөн эрхийг нь сэргээн эдлүүлэх үүргийг хүлээн гээд байгаа. Гэтэл хохирогч энэ үүргээ төр хүлээж чадахгүй байна. Өмгөөлөгч авахгүй бол би хохирох юм байна гэдэг байдалд орж ийн. Энэ бол системийн асуудал. Хэрвээ нийгэмд ийм байдал үргэлжилбэл ямар хор уршигтай вэ? Эрдэмтэд судлаачдын нэгэн дугаар зөвшөөрдөг зүйл бол гэмтрэг тухайн нийгмийн нүүр царай байдаг. Тухайн улс иргэндээ яаж хандж ийн, иргэнээ яаж амьдруулж байгааг харахын тулд шоронд нь очиод үзгэдэг. Тэнд ямар хүмүүс ял идлээд байгааг харах хэрэгтэй. Уг нь бол төр иргэдээ шоронд оруулахгүй тулд, иргэдээ алуулахгүй тулд, охид эмэгтэйчүүдээ хүчирхийлүүлэхгүй тулд, зам тээврийн осолд өртүүлэхгүй тулд ажиллах ёстой. Гэтэл тэр нь улам нэмэгдээд байгаа нь Монголын төр иргэндээ ээлгүй байна л гэсэн үг. Гэмтрэг гарч байгааг судалдаг маш олон судалгаа байна. Гэхдээ бүгд л их гоё хариулттай байдаг. Нийгмийн сэтгэл зүй болохгүй байна, иргэд хуулийн боловсралгүй байна, арх их хэрглэж гин, иргэд ёс суртахуунгүй байна, иргэдийн буруу, иргэд ажиллаа хийхгүй байна гэдэг. Энэ нийгэмд монгол хүн яаж хувьсан өөрчлөгдөж байгааг, монгол хүн яг ямар арга хэмжээ таарах юм. Хамгийн наад зах нь монгол хүн юунаас айдгийг мэдэхгүй штэ. Тэгжиж урьдчилан сэргийлэх арга хэмжээгээ төлөвлөдөг. Хэрвээ ийм байвал аав ээжүүд өсвөр насны охидоо хүүхдүүдээ гадуур явуулахгүй үүнээс болж зөрчил үүснэ. Ингээд нийгэмд бие биедээ итгэхээ болж үл итгэлцлийг бий болгоод эхэлнэ. Цаашлуул хүүхдүүдээ цагдаж мөрддөг болж эхэлнэ. Гэмт хэрэгээс сэргийлэхийн тулд монгол хүнээ л судалмаар байна. Яагаад монголчууд нэгнээ алаад байгаа? Яагаад арх уугаараа бусад хүмүүсээс өөр олцоод байгаа гэдгийг судлах хэрэгтэй. Олон нийтэд гэмт хэргийг мэдээлэх нь сөрөг талтай гэж үздэг юм билээ. Нөгөө талаар гэмт хэрэгтнүүд сэтэл авдагч гэж ярьдаг. Энэ талаар юу хэлэх вэ? Иймэрхүү мэдээллийг нийгэмд цацхаар хэрэгтнүүд тэндээс юм сурдаг, иргэд тасаад тоохоо болчихдог гэсэн хоёр эсрэг зүйл яригддаг. Онлайн хувьд байж болно. Гэхдээ бид хааж үзлээ штэ. Бүр сэтгүүлчдийн амийг хүртэл хаагаад сайжраагүй. Тэгэхээр хаагаасаа илүү зохицуулах ёстой. Тэхийн тулд яагаад гэдгийг олох ёстой. Аллагад дасдаг зүйл дэлхийд байхгүй. Тэнд хүн мөчөлдсөн байна, хүчнэсэн гинүү гэд дасна гэдэг ойлголт байхгүй гэж бодож байна. Бид оншоо олохгүй байгаа учраас жоронд харахгүй байна л та. Гэж ярилцлага өгсөн байлээ. За тэгээд өнөөдрийн ерөнхийдөө үндсэн ярих хэрэг болвол ингээд дуусж байгаа. Миний хувьд болвол хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр ерөнхийдөө цацагдсан бүх мэдээллүүдийг бүгдийг нь нэгтгэсэн. Тэгээд дээр нь одоо хууль хяналтын байгууллагын аль бие усны хаяг дээр нь нийтлэгдсэн мэдээллүүдийг оруулсан. Үнэхээр аимшигтай, үнэхээр харамсалтай хэрэг болсон байна. Тэгээд 2025 оны 9 сарын 17 оны өдөр болвол урьдчилсан хилэлцүүлэг явагдана. Хамгийн гол нь зураг дээр байгаа Ган Эрдэнэ, Номын Эрдэнэ гэдэг хоёр хүн тухайн хэргийг үйлдэхэд оролцсон уу, хамжигч уу, гэмт хэрэгт холбоотой юу гэдэг асуудлыг бас энэ удаагийн урьдчилсан хилэлцүүлгээр бүр илүү тодорхой болгох бах. Давгдорж Инх сайхан гэдэг хоёр хүний хувьд бол ялдагдагчаар аль хэдийн татагдсан байгаа. Гэхдээ ард иргэдийн хувьд бол Инх сайхан гэдэг хүн хичнээн насан туршаагүй байсан ч гэсэн гадуур одоо байцаагдаад явж байгааг нь одоо бүх хүмүүс ихийнх нь бүгдээрээ мэдчихсэн байгаа учраас нэлээд айцтай байгаа. За эцэст нь бол мэдээж шүүхээс үнэн мөнийг бүгдийг нь тогтоогоод гэмтрэг үйлцэн этгээдүүдийг бүгдийг нь яг зохих ёстой ялыг нь тултал нь өгөөсэй гэж хүсэж байгаа.
Сонсогчид та бүхэн маань бас өөрсдийнхөө үзэл бодлыг бичээрэй. Намайг бол энэ хэргийг бас судлаад яриад өгөөч гэд хид хідэн сонсогчдоос маань хүсэлт ирсний дагуу бас өөрийнхөө боломжоор чадхаараа ерөөхдөө нэлээд судалж ярьлаа. Орхигдуулсан зүйл бас мэдээж байж магадгүй. 2025 оны 9 сарын 17 оны өдөр болох урьдчилсан хилэлцүүлгийн дараа шүүх хурал болох бах. Шүүх хурлын дараагаас би мэдээлэл нийл болох юм бол дахиад энэ хэргийн талаар ярина гэж бодож байна. Тэгээ өнөөдрийнхөө хэрэгтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Сэтгэл зүгээ эрүүл байлгацгаая.